Цэвэр агаар хүний уушги руу дамжуулж оруулдаг болохоор их хаттай. Бас машины дрифт хийж байгаа удаан ч гэсэн. Хүүхдүүд тамхи татдаггүй штэ. Тамхи чинь угаасаа хүний биед аймар муу байдаг юм. Хүүхдүүдэд төрүүлж байгаа хүн ч муу. Хүүхэд нь гэдсэн дотроо уйлаад тэгээ бүр өшиглөнө гэж байна. Тамхи ингэж тамхи татдаг. Хоол идчихээд хоолоо шингэлүүлэхгүй тамхи татаад тэгэх юм бол ходоодонд нь муу төлөхөөд тэгээд энэ уушги нь гадарлуулаад тэгээд ингээд уушги нь бүгд аймар хүчтэй цохилдог. Тэгээд ийм үхээд тэгээд эмчид үзүүлдэг. Аав маань тамхи татдаггүй аймар сайн. Тамхи ингээ амны нэг амандаа гэж байгаа. Гал энд нь гарсан нэг бөөрөнхий хэмээр тэрнгүүр нь галыг асаад тэгж байгаа тамхи тат. Тамхи гэж татдаг юм. Тэрийг бөөн бөөн татал шүд үхчихдэг. Бас хүүхдүүд тамхи татаж болохгүй. Хүүхдүүдэд тамхины уутаа аймар муухай татдаг. Биед муу, гэдсэнд нь муухай идэв. Өвөө маань тамхи татаад байж ш. Бүр тамхи татаа, бүр газраа бүр дотроос тамхи татаад тэгсэн чи бүр газар унагаад тэгсэн холтой ш. Газар таяад усан дээр хаяхаа нөгөө ус нөгөө бохир тамхи татвал муу. Бүр тамхи чинь муу муу. Тэр чинь галаар хийсэн билүү да, за галаар хийсэн байх даа. Тамхи татахаар хөл нь муухай болоод нүүр нь цагаан болоод тамхи татах юм бол ингээд нүүр нь хар болоод. Тамхи гэж хүний эрүүл мэнд шүү дээ. Тамхинаас гарах хэрэгтэй. Тамхи гэж хортой юм. Тамхи гэдэг чинь том хүмүүс амандаа хийгээд тэгээд муухай. Тамхи гэж хар муухай юм. Гэхдээ эмээ өвөө минь зүгээр жоохон л тамхи татдаг. Тамхи татаж болохгүй. Тэгвэл зүрх нь өвддөг. Дотроо гал урд нь асаагаад гаа нь хойноо тэгээ гаагаа хазаад тэгчээд нөгөө галаа асгаад сорохоор ингээ авахаа гэхээр нөгөө утаа гараа тэгээ буцаад ингээ хүлээхээр нөгөө ингээд яаж гал гардаг байхгүй. Тамхи чинь муу гал асаж амдаа хийчих. Тамхи эрүүл мэндийн хортой. Тамхи чинь аймар муухай. Залгисан чинь гэсэн чинь утаан гараад амнаа. Тамхи татвал архичин болно. Би тамхинд дургүй. Зүрхийг шаал. Монгол телевизээр нэм гараг бүр 19 цаг 30 минутаас хүлээн авч үзээрэй. Ерөнхий ивээн тэтгэгч Brick House. Хүүхдийн хязгааргүй орчин.